Сэтгэлийн дархлаа нэвтрүүлэг. Хөгшин залуу хүүхэд томчууд эрэгтэй эмэгтэй ялгаагүй өдөр бүр цаг минут тутамд сэтгэл зүйн мэдрэмж асуудлуудтай тулгарч байдаг. Гагцхүү түүнийгээ мэдрэх, илэрхийлэх, цэгцлэх арга ухаан чадвар чухал юм. Сэтгэлээ удирдах дадал чадвартай болоход сэтгэлийн дархлаа нэвтрүүлэг танд туслана. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Бидний урилгыг хүлээн авч манай нэвтрүүлэгт оролцож аваад баярлалаа. Баярлалаа. Дахин урьж аваад баяртай байна. Тэгэхээр өнөөдрийн тав дээрийн ярилцах сэдв болохоор гэр бүлийн харилцааны асуудлууд, ер нь гэр бүлийн харилцаанд ямар асуудлууд тулгардгийг тэр дундаа сэтгэл зүйн талаасаа түүнийг бас одоо хэрхэн яаж даван туулах уу, ямар одоо зөв арга замаар даван туулах уу, гэр бүлээ бас одоо яаж авч үлдэх үү, аль болох ингээд нэг бат бих харилцааг цааш нь яаж үргэлжлүүлэх үү гэдэг дээр хоёлаа нэг ярилцах юм байгаамаа. За. Тэгэхээр юуны өмнө эхлээд та одоо гэр бүлийн харилцаанд ер нь тулгардаг харилцаанаас үүдэлтэй сэтгэл зүйн голлох асуудлууд одоо практик дээр юу гэж харагдаж байна ямар асуудлуудаар төлөхөө одоо хүмүүс ханддаг ч юм уу ер нь одоо энэ өнөөгийн нийгмийн нөхцөл байдалд ер нь гэр бүлийн харилцааны асуудал юу болж хувирч ийн вэ гэдэгт дээр мэдээлэл өгч. За тэгэхээр эхний ээлжинд болохоор гэр бүлийн харилцаа гэдэг ингээд эхлэхээр энэ маань маш өргөн ойлголт болоо явчихна л да. Юу гэсэн үг гэхэлэр гэр бүл гэдэг маань зөвхөн зарим хүмүүсийн үед одоо юу гэдэг ээж аав хүүхдүүдийн тухай гэж ойлгох гэдэг. Гэвч одоо бидний амьдарч байгаа нийгэмдэр болохоор гэр бүл гэдэг ойлголт маань өвөө эмээ дээр өсөж байгаа хүүхдүүд, за магадгүй өрх толгойлсон ганц бие аав ээж энэ мэтчлэн олон төрлийн гэр бүлүүд. Тэгэхээр миний зүгээр яриаг ойлгож байгаа байдлаар болохоор гэр бүлийн харилцаа гэдэг дотор бол илүүтэй хосууд харилцаа гэж би ойлгох гэдэг төлхөөний талаар ярих юм. За тэгэхээр практик дээр илүүтэй гэр бүлийн хос хоёр энэ хүмүүсийн хоорондын харилцаа талаас нь ингээ хэрэг яриад үзэх юм бол за хосуудын маань хувьд хамгийн нэн түрүүнд одоо яг одоо над дээр хандж байгаа ярилцж байгаа хүмүүсээс харахад хамгийн ихний түрүүний байдал тухайн хүмүүсийн хувь хүний хүмүүжил, хувь хүний эсрэг хүйсээ болон өөрийн хүйсийн онцлогоо танин мэдсэн байдлын зөрүүтэй байдлууд их гарч ирж байна. За энэ нь юу гэсэн үг вэ? Арай жахан дэлгэрүүлэх гэвэл гэр бүлийн үр гөрөөл нь ямраар байх. За тэр эрэгтэй хүн магадгүй өрхийн тэргүүн эцэг болж байгаа байдлаа өөрөө хэрхэн яаж ойлгож хүлээж авч байгаа. Мөн эсрэгээр нь ихэн өөрөө буюу эхнэр нь яаж ийм байдлыг хүлээж авах. За тэгээд хүн болгоны хос болгоны дотор тэр гэр бүлийн төрж өссөн орчинтой холбоотой ээж аавынх нь хүмүүжил за уур амьсгалыг дагаад жахан зөрүүтэй байрууд их. Хоёр дахь зүйл болохоор өнөөдрийн нийгэмдэр нэлээд гарч байгаа юм нь болохоор мөнгө санхүүгийн талын асуудал. За энэ нь өөрөө юу гэсэн үг гэхээр нөгөө орлогын байдал, гэр бүлийн тайван, тогтвортой байдал, за мөн өсөд дэвших тал дээр санхүү маань нэлээдгүй хувийг эзэлж идэг болохоор санхүүгийн асуудлууд маань нэлээд харилцаанд бас бэрхшээл учруулж байна. Гурав дахь бас нэг хүчин зүйл бол ерөнхийдөө хувь хүмүүсийн нөгөө эрүүл мэндийн боловсрал, өөрийн бие махбодын болон сэтгэл зүйн байдлаа хэрхэн яаж эрүүлэр зүгээр авч явах уу гэдэг хувь хүний нөгөө эрүүл мэндийн боловсрал долмог байгаатай холбоотойгоор айл хүүсийн үед одоо бие махбодын өвчнөөс ихсүүлээд сэтгэл зүйн одоо стресс бухимдал нойргуудал за тоглоомын болон бусад донгийн асуудлууд хүртэл гарч ирдэг. Энэ нь гэр бүл доторх нэлээд том маргаан зөрчилдөөн үл ойлголцлуудын нэг болоод байна. Асуудалгүй гэр бүл гэж байхгүй одоо мэдээж нэг өдөр болгон аз жаргалтай байхгүй жаргал зовлон ээлжилдэг гэдэг шиг асуудал мэдээж тулгарх нь бол гарцаагүй. Тэр асуудлыг харин яг яаж одоо хүлээж аваад яаж шийдвэрлэж гин яаж даван туулж гин гэх процесс нь одоо гэр бүл болгонд өөр байх шиг байна л да. Тэгэхээр энэн дээр жишээлбэл одоо асуудал тулгарх үед сэтгэл зүйн талаас ер нь ямар байдлаар яаж хандвал зүгээр байдгийм бэ? Түрүүн та сэтгэл зүйн одоо эрүүл мэндийн боловсрал дутмаг байдал харилцаанд бас их нөлөөлж байна гэсэн штэ. Тэгэхээр энэ тал дээр хоёулаа илүү одоо поинтлаад ярих юм бол за сэтгэл зүй талаасаа гэхэлэр энэ маань өөрөө нэлээд том цар хүрээтэй зүйл гэсэн үг. Тэгэхээр нөгөө
альж тохиол сэтгэл зүйн боловсролыг эзэмшнэ гэхэлэр хувь хүний нөгөө танин мэдхүү. За өөрийн сэтгэлгээний нөгөө альва бэрхшээл, төвөгтэй байдал үүслэх гэхэд хэрхэн яаж хандах вэ гэдэг ур чадвар хэрэгтэй. Тэгэхээр энэ маань болохоор сэтгэл зүй, сэтгэц гэдэг маань эхийн хөвлөгөөс өдийг хүртэлх цаг хугацаанд тухайн биеийн организм болон сэтгэл хөдлөл, эмоцд илэрч байгаа зүйлүүд шүү дээ. Тэгэхээр одоо нөгөө илрээд байгаа за хос хоёрын хооронд маргаа үсгэр хамгийн энгийн ойлгомжтой жишээгээр ярья гэхэд одоо зарим тохиолдол одоо эрчүүдийн жишээ ингэж штэ тий би хог асахгүй тий хамгийн энгийн бүр том сэдв рүү орохгүй ч гэсэн одоо юу гэдэг хувц угаах өдөр тутамд тохиолддог. Эрэгтэй хүн бол ийм хийдгүү маа гэдэг ахч. Гэтэл эсэргээр эмэгтэй хүн нь болоод эхлэнгууд л өөрөө мафиа идчихдэг, хоол хүнсээ гэрийнхээ нэг хийчдэг эмэгтэй. За тэгэнгүүт эрэгтэйгээс тим хэмжээний зүйл хүсэн нөгөө эрэгтэй чадахгүй байх байдалч байдаг. Ингэнгүүт л нөгөө эрэгтэйгээ үнэлэх үнэлэмж тухайн зүйлд гарах хариу уруулна алдаатай болоод эхэлдэг. Өө чи энийг чадахгүй байх гэдэг юм болохгүй шүү дээ. Гэх мэтчлэн. Нөгөө эрэгтэй нь болонгууд зөрүүлэл эмэгтэйгээс хайр халамж одоо нөгөө гэр бүл доторх уламжлалт байдлаа хадгалсан харилцааг хүсэж байдаг. Гэвч тэр нь чадахгүй болонгууд л сэтгэл зүйн хувьд ч харилцааны хувьд зөрчил үүсэж байна. Сойр тавигдаж эхэлж байна л гэж байна. Одоо 20-30 хүртлээ өөр бас нэг гэр бүлийн гишүүн байж агаад ингээд хоёр ертөнц нийлэхээр хоорондоо одоо мөргөлдөх асуудлууд ингээд үүслэе. Хамгийн ихний магадгүй ингээд тий одоо шаналл сэтгэл зүйн хувьд ингээд тий гунгийг ч юм уу одоо гомдлыг ч юм уу мэдэрч байгаа яг тэр үедээ тэрийгээ яаж шийдвэрлүүл зүгээр юм бэ? Ингээд илэрхийлэхтэй тий одоо ярилцсан чухал гэдэг тий хүмүүс яг тулгарчаараа ингээд дугаараад нэг нь гараа явдаг ч юм уу ингээд нөгөө бодит байдал дээр ингээд нөгөө харилцах ингээд арга ивэ болдгоо шүү дээ. Энэн дээр та юу гэж зөвлөх вэ? За энэ дээр хамгийн хялбар нэг чиглэл буюу зөвлөгөө маягийн чиглэл үгүй гэх юм бол эхлээд хос гэдгээ санах хэрэгтэй. Хос гэдэг бол ерөнхийдөө хайр сэтгэлээр холбогдсон тодорхой зорилго бүхий хамтын харилцаа үүсэж байгаа хоёр хүн байгаа дээ шүү дээ. Тэгэхээр зорилго маань юу вэ? Юуны тулд тэр хоёр хүн маань эхнээсээ хамтдаа байх болсон. Тодорхой цаг хугацааг өнгөрөх гэж байгаа юм уу? Эсвэл магадгүй гэр бүл өөр хүүхдийг өсгөж тодорхой нэг зүйл рүү тэмүүлж байгаа. Тэгэхээр нөгөө асуудал гараад эхлэнгууд л хос хоёр маань шууд асуудал дээрээ ярих гэхээс эхлээд түр азнаад эхлээд бит хоёрын зорилго юу вэ? Өнөөдөр тэр зорилго руугаа хүрэхийн тулд өнөөдөр магадгүй бие бинийгээ голж шүүмжлэх нь чухал юм уу? Эсвэл энэ үүсэж байгаа асуудлыг шийдэх нь чухал юм. За ингээд нөгөө зорилго нэгтэй нэг чиглэлтэй байгаад байгаа хүмүүс зөрүүтэй байр суурь тавьж болно. Гэхдээ харилцаа арай илүү тухтай илүү эерэг тал руу чиглэсэн байна. Тэгэхгүй болохоор ихэнх одоо ингээд практик дээр хараад байхаар хосуудын маань хооронд ярингууд асуудал үүсээд эхлэнгууд нэг шүүхийн танхимын хоёр эсрэг байр суурьтай хоёр хүний яг нөхцлөөр харилцаанд орж эхэлдэг. Нэг нь нөгөөгийнхээ алдааг ээлжлэн шүүж тунгаах гэдэг хэлдэг. Инхээр нөгөө тэр хоёрын маань эхнээс нь зөрчилдөхөд хүргээдээс асуудал руугаа орж чадахгүй өмнөх хойдох бусад бүх зүйлэл ингээл алдаа дутагдлаа зэмлэлээ дагуулаад эхлэх нь шүү дээ. Энэ чинь өөрөө асуудлыг шийдэж чаддаг. Тэгэхээр яг одоогийн асуудал дээр илүү төлөрхөөс илүү энэ асуудлыг шийдвэрлэх нь өөрөө нөгөө зорилго руу төгж явах хэрэгтэй. Тэрийгэ бодож л одоо асуудалтай хандах хэрэгтэй гэсэн үг байна шүү дээ, тий? Ягаад гэвэл хос хоёр маань нэг зорилгын төлөө л хамт байгаа хоёр хүн шүү дээ. Тэрнээс биш өнөөдөр бие бинийгээ баталж нотлох гэж биш одоо жишээ нь зэмлэгч гэдэг юм уу тий засвар хийх гэдэг тэр биш. Эхлээд хоёулаа тэр хоёр хүн юунд хүрэх гэж эхнээс харилцаа үүсгэж эхэлнэ. Тэрийг санах. Одоо энэ таны энэ ярианаас уран гарч байгаа нэг зүйл нь хувийн орон зай, хэм хэмжээний тухай яригдах байгаа л да. Юу гэдэг чинь одоо өөрчилж болохгүй бас нэг зүйлс байгаа шүү дээ. Тухайн үед тий би угаасаа одоо ийм хөө учраас энийгээ би хичнээн одоо тий хичээн гэхдээ ингээд амархан өөрчлөгддөг зүйл биш гэдэг ч юм уу. Тухайн хүний бие хүн болоо төлөвшсөн бас төлөвшөл тий амьдралын хэм маягийн
олон жил ингээд бий болчихсон зүйлс байгаа шүү дээ. Тэгэхээр энэн дээр ямар хэвэн хэмжээтэй байх хэрэгтэй юм бэ? Юуг нь бид нэр ингээд өөрчилж засан залруулахын тулд тий юуг нь одоо ингээд хүлээн зөвшөөрөх хэрэгтэй юм бэ? Хүлээн зөвшөөрөл өөрчлөлт хоёрын хэм хэмжээний тухай. За яг энэ дээр одоо яг практик дээр хамгийн их гардаг үг гарч ирж байгаа байхгүй. Засах, өөрчлөх гэж яриад байдаг. Гэвч бид нар өрөөл бусдын хүслээр хэр барахтаа өөрчлөгдөх тухай яригддаг. Энэ чинь өөрөө нэгсэндээ сэтгэл зүйн бие махбодын хувьд нэлээд удаан хугацааны шахалттай нөхцөл байдалд тухайн хүн маань маш олон таагүй мэдрэмжүүдийн дараагаар тухгүй. Одоо нэг бууж өгсөн байдалд орж эхэлнэ гэсэн. Эсрэгээр нь харин хосуудын маань хувьд нэгнийгээ өөрчлөх гэхээс илүүтэйгээр эхнээсээ тэр хүнийг та яагаад сонгож байгаа? Сонгох болсон шалтгаан юм. Нөгөө хүнийг оршихуугаар нь буюу тодорхой нөхцөл байдалтайгаар нь бид нар хүлээн зөвшөөрч өөрөөс нь талбай хамтрагчаар сонгож байгаа. Тэгэхээр энэн дээр илүү анхаарах нь зүйтэй. Тэрнээс биш өөрчлөх тал дээр нь ч юм уу дутагдлаа зас гэдэг дээр хүч хаяад байвал энэ маань маш их удаан хугацааг маш их үл ойлголцол таагүй мэдрэмжүүдээр дүүргэсэн цаг хугацааг л өнгөрөөнө гэсэн. Тэгэхээр нөгөө эхнээсээ бид нар чинь хамтрагчаа буюу партнероо сонгохдоо шууд л энэ хүн мөн гэж биш илүүтэй амьдралын туршлагаар алдаа оноо дундаас олж харж таних. Тэгэхээр энэ үднээсээ партнероо олохдоо энэ хүний байгаа байдал зарим нь дутагдлууд юм би үнэхээр хүлээн зөвшөөрөөд цаашаа хамтрахад бэлэн юм. Хангалттай энэнд итгэлтэй болоог бол магадгүй үерхлийн те дотн харилцаатай байдлаараа байна уу гэхээс гэр бүл үр хүүхдийг араахан төлөвлөхгүй байх юм гэж байна. Тэгэхээр ингэж таньж мэдэх нь илүү зөв болоо гэж бодож байна. Энэ гэхдээ хүлээн зөвшөөрөх гэдэг нь тэр хүний одоо зан арын шингийн тал дээр ярьж байгаа шүү дээ тий. Одоо зуршиллууд бас байгаа шүү дээ. Тэр зан авир характер гэдэг ингээд яриад эхлэнгууд мэдээж хүний унган төлөв авир гэж бий. Угийн тэр хүний сэтгэл хөдлөмтгий байдалч гэж байна. Гэхдээ бид нар өнөөдөр цаг үетэйгээ за он жил явахын хэрээр тухайн зүйлдээ уялдан хувь хүн өөрөө хөгжиж өөрийн хүслээр өөрчлөгддөг. За би энэ үнтэй хамт оршин байхыг илүүтэй өсөж байгаа болохоор энэ үнтэйгээ уусгалттай болёо гэд өөрөө хүсэж эхлүүл тэр авир зангийн болон дадал зуршлын хувьд бол тодорхой хэмжээний өөрчлөлт гарна. Гэвч хүн хүсээгүй байгаа тохиолдолд тэр характерын хувьд ч бай, дадал зуршилж бай, өөрийн хэмжээ хязгаарыг тогтоодог байдал ч гэсэн өөрчлөлт гарахгүй байх юм биш. Хувийн орон зайны тухай, гэр бүлдэх гишүүдийн хувийн орон зай. Энэ хоёр нь анхнаасаа ямар байх одоо тий ямар хэмжээнд байвал зохистой вэ? Миний одоо анзаарснаар юу гэдэг чинь нэг нэгнийхээ банкны нууц үгийг тий нэг нэгнийхээ хувийн одоо сошиал хаяг бол хүн болгоны бараг хэрэглээ болсон тий сошиал хаягны одоо нууц үгийг мэдэх хэрэгтэй ч гэдэг юм уу бид хоёр гэр бүлийн хүмүүс учраас хоорондоо ямар ч нууц байх ёсгүй ч гэдэг юм уу иймэрхүү зүйлс одоо бодит жишээ айгүйх байдаг шүү дээ. Энэ дээр та юу вэ? Энэ тохиолдолд тэр дансны мэдээ хувийн бүх мэдээллийг авахыг хүсээд юм те. Тэгвэл тэр хүн тэрийг мэдсэн чигээрээ бас насан туршийн үнэхээр тэр хүний бүх юмыг мэдсэн шиг зөрүүлээ тэр хүний алдаа оноотой тэгвэл насан туршид нь хариуцгаар хэмжээ өөрт нь бий. Өөрөөсөө эхлээд тэр хүн асуух. Тэр хүний хувийн орон зай мэдээлэл бүх нууц руу нэвтрээд байна. Тэгвэл тэр нэвтрэх тэр хүсэл хэрэгцээ байгаад байгаа юм л зөрүүлээд нөгөөний алдаа оноотой тэгвэл яг насан туршид нь харилцаад бас хамт байх хэмжээний байх ёстой шүү дээ. Алдаа оноотой зэрэг. Тэрнээс биш сайхан үед нь хажууд нэгээл мэдээллийг хараад шалгаа цагдаад байгаа юм. Нас ахих алдаж онох үед нь болохоор цайгаа аваад явах юм бол тэр өнөөдөр яг зөв харилцаа байж чадсан уугүй юу. Тэгээд бас хоорондын тэр хувь хүн болгонд өнгөрсөн, хувь хүн болгонд өөрийн хүсэл мөрөөдөл бий. Тэрнийхээ араас явхад зориулагдсан тодорхой хэмжээний санхүү за ажил амьдралтай холбоотой үүсэж байгаа стрессээ тайлах хувийн бас тодорхой хэмжээний орон зай байж байгаа юм. Энд нөгөө хардталтын асуудал өндөртэй байгаа байхгүй юу? Хардтал ерөөсөө яригдана. Тэгэхэд бодъё л доо тэр хүнийг бүх юмар нь цагтлаа
бүх хүснээрээ барьлаа тэгснээрээ тэр хүнээс илүү ихийг хайрыг мэдрэх юм уу? Эсвэргээрээ харин хууралд магадгүй өөрөөс нь холдох их суурийг бий болгож байна те. Мэдээж хүндлэл итгэл өгöd байгаа тохиол тухайн магадгүй өөрийнхөө алдаа гаргасан бол алдаагаа засаж эхлэх баг. Тэрнээс биш цагдаад хорсноор бол эрсдэл асуудлаас сэргийлэхгүй шүү дээ. Түрүүн та гэр бүлийн зорилго гэд те дурдсан тэрэн шиг одоо нөгөө хизээч тэр зүйлээс холдохгүйгээр нэг жанжин шугам гэдэг шиг те одоо асуудал үүсгэхэд ямар нэг том зүйл тулгархад бэрхшээл тулгархад ийм зүйлийн төлөө явж байгаа штэ гэдэг нэг тэр гэр бүлийн халдашгүй үнэт зүйл гэж байх хэрэгтэй юу? Хэр чухал вэ? Үнэт зүйлтэй гэр бүл эсвэл ингээд яг юуны төлөө ингээл те өдөр болгон хичээгээл юуны төлөө ингээл муудалцсан байрна те хоорондоо ингээд байгаа юм бэ гэдгийг ойлгохгүй нэг тийм үнэт зүйлээ тодорхойлоогүй гэр бүл хоёр ялгаа байлгүй байх. Одоо ягаад би түрүүн ихнээсээ зорилгын тухай яриад хэлсэн бэ гэхээр одоо ингээд харилцаад уулзж байгаа хүмүүсээс хараад эхлэхээр ихэнх тохиол гэр бүлийн зөрчил үүсээд байгаа тавгүй байгаа гэр бүлүүд маань дандаа нөгөө өөрсдөөс нь асуух зорилго нь мартагдсан. Зорилгоо тодорхойлоогүй. Тэгээд хүүхдтэй л болсон чи хүүхдээ харна, хүүхдээ өсгөн гэд ярьдаг. Энэ бол уг нь бол зүгээр эцэг эхийн үүрэг шүү дээ. Зорилго гэдэг бол тухайн хоёр хамт партнер болж байгаа хүмүүс маань хүүхдүүдээ өсгөхөөс хажуугаар яах ёстой, юунд хүрэх гэж байгаа. Энийг эхлээд санах ёстой. Тэгээд миний хувьд ингээд одоо ажил дээр хараад байгаа зүйлүүдээр ерөөсөө л гэр бүл дараагийн зорилготой тодорхой хэмжээний хүсэж мөрөөдөж тэр лугаа тэмүүлсэн юмтай байх ёстой. Тэр нь магадгүй зарим хүмүүсийн хувьд жижигхэн мэт санагдаж магадгүй. Тэгтэл тэр хоёр хосын хувьд тэр гэр бүлийн хувьд бол энэ бол отоо учиртай. Отоо учиртай. Яагаад гэвэл тэр хүмүүс энэ зүйлийг хэрэгцээтэй, үнэтэй зорилгоо болгоцсон байна. За тэгээд энэндээ хүрэх үед тэр хоёр бие биенээрээ маш их бахархдаг. Тэгээд одоо ингээд амжилттай их сайхан эерэг харилцаад байгаа хосуудыг гэр бүлүүдийг харахаар илүүтэй зорилгоо тодорхойлж чадсан хүмүүс байдаг. Тэгээд нэг зорилгоос дараагийн зорилго руу тэгээд бүр ингээд насныхаа эцэс хүртэл өөрсдийнхөө хамтын амьдралаа төлөвлөсөн байх чинь. Тэгэхээр энэ маань өөрөө нөгөө бие биендээ нөгөө түрүүний ярьсан хаалталт, үйл итгэлцлийн асуудлууд за мөн дараагийн нөгөө бэрхшээлүүдийг тулгархад нэг нь нөгөөдөө дэмжлэг өгч болж чаддаг. Тэ карьер нь өсгөж байгаа хин нэгнийхээ одоо магадгүй ажлаа хөөцөлдөд гарахыг хүртэл ойлгох чинь. Гэтэл нөгөө зорилгоо тодорхойлох хүмүүс маань чи ажлын байр солигдоод ингэсэн байна. Гарлаа орлооч гэдэг юм уу тий. Ингээл жижигхэн зүйлүүдээс бол маргаан гараад эхэлдэг. Тэгэхээр зорилго бол маш чухал. Зорилгоо биелүүлэх гээд явж байхдаа шантрах тохиолдол гарна ш. Тэр үед яах вэ? Шантрах асуудал үүсгээд яах ёстой вэ? Яаж хандах вэ? Тэгэхээр энэ дээр нөгөө бодох хэрэгтэй байна л да. Хосууд маань өнөөдөр магадгүй энийг сонссны дараагаар зорилгоо тодорхойлж эхэлнэ. Эсвэл магадгүй хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр хамгийн ихний зүйлийг маш өндөр нөгөө төлөвлөсөн зүйлтэй маш том зорилгоос биш. Энгийн зүйлээс эхлэеч тий. Жижиг зорилтуудаас зорилгоос дараагийн зүйлүүд рүү. Энэ чинь өөрөө нөгөө урамших нөгөө нэг удаан хугацааны төвчээртэй хамтдаа явах боломжийг бий болгоно шүү дээ. Тэгэхгүй болохоор зарим усуд маань маш хит холын айгүй өндөр ачаалттай тий маш их мөнгийг хураах гэдэг юм уу маш том зорилтуудыг тавиад тэр нь баг зэргийн фейлдэд магадгүй төлөвлөөгүй эрсдэлтэй хүчин зүйлүүд гараад ирнэ. Тэнгууд тэрнээс болоод нэг нь нөгөө чи хэлсэндээ өрсөнгөө зүтгээгүй байж тээч гэдэг юм ийм асуудал байна. Тэгэхээр хин хинийгээ сургахын тулд жижиг зүйлүүдээс эхлэх хэрэгтэй. Заавал том зорилго байх шаардлагагүй байх нь шүү дээ тий. Аянда чадаад эхлэхээр тэр зорилго чинь цагийн ирэхээр улам том болж эхэлнэ л дээ. Тэгээ бүр сүлдээ насан турших. Тэгэхээр ер нь одоо ингээд хамтын амьдрал эхлүүлээд гэр бүлийн харилцаа үүсгэсэн бол хоёулаа одоо миний би гэхээсээ илүүтэйгээр бидний үнэт зүйл манай гэр бүлийн ирээдүйн зорилго ч гэдэг юм уу ийм зүйлээ эхнээсээ ярилцах хэрэгтэй гэсэн үг үү тий. Тийм тэгээд энэ чинь нөгөө нэг тэр хүний хувьд нөгөө хамтрагчийн хувьд
амьдралд яаж хэрхэн хандаад энэ таны өөрийн нөгөө амьдралыг төлөвлөж хүсэж байгаа зүйлтэй нийцэж байгаа юм. Тэ? Гэр бүл өөр хүүхдийг төлөвлөж байгаа юм эсвэл зүгээр хос хоёроо энэ амьдралыг хамтдаа туулахыг илүү үзээд байгаа хүн. За мөнгө санхүү дээр хэрхэн яаж хандмаар энэ болгон ч нөгөө нэг хос гэж яриад эхлэхээр үерхэл бол энэ илүүтэй мэдрэмж нэг нөгөөдөө халамж тавих тухай яриад байдаг. Гэвч үр хүүхэдтэй болоод эхлэхээр тэр зөвхөн хайраас гадна үүрэг хариуцлагууд за тодорхой хэмжээний дургуй зүйлээ ч гэсэн хийхэд хүргэх нөхцөл байдлууд бий болж эхэлнэ. Тэгэхээр энэнд нөгөө осууд маань эрэгтэйч тэр эмэгтэйч тэр энэ дээр ямар байр суурьтай. Юуг өөрөө яг хүлцэж чадхаар баг. Тэгээд мэдээж хамтрагч чинь бүх юмд эхнээсээ бэлэн байхгүй шүү дээ. Тэ? Тэнгууд хамтдаа ярилцаад алхамар энийгээ чадвараа нэмэгдүүлнэ гэсэн. Бие биенээсээ суралцсан. Одоо доктортой гэр бүлийн асуудал бас яг манай нийгэмд айгүй их анхаарал татчихна л да. Ер нь одоо улс үндэстний суурь нь бол гэр бүл шүү дээ. Гэр бүл бат бих, гэр бүл асуудал багтай, гэр бүл сайхан байвал нийгэм ч бас тэрийг өрөө тий. Хүн гэр бүлээсээ л бүхий л одоо энерги гэрчүүч аз жаргалыг мэдэрч байгаа учраас маш чухал одоо зүйл гэж би ойлгоод байгаа л да. Тэгэхээр гэр бүл удаан тогтвортой бат бих үргэлжлэхэд ер нь юу нөлөөлдөг юм болоо тий. Юу бид нар одоо өөрсөддөө үргэлж сануулж авах хэрэгтэй юм болоо. Зүгээр одоо энэ маань нэлээд өргөн тий улс орон болгонд хийгдэж байгаа судалгаа тухайн орны одоо хөгжил тий юу туулж өнгөрөөж байгаатай холбоотойгоор тэр хосуудын сэтгэлгээний танин мэдхүн хөгжил яригдаад байна. Гэхдээ яг одоо миний хувь хүний хувьд одоо мөн энэ тал дээр жаахан ажиллаад байгаа байдлаа ингээ хараад үзэх сүүлийн үед их илүүтэйгээр гарч байгаа юм. Хүйсийн буюу гендертэй холбоотой асуудлууд хосуудын хоорондох маргаан дээр нэлээд байна уу да. Тэгээд нөгөө тэгш эрхийн тухай бид нар их ярьдаг боловч бас биологийн үндсэн хүйс, биологийн үндсэн өгөгдөл онцлог байна тийм. Онцлогоо эхлээд бас хүлээн зөвшөөрөх гэсэн. Бид нэр эрх тэгш байдлын тухай яриад одоо ингээд жаахан бүдүүлгээрч гэх юм уу тийм муухагаар ярих юм бол эрэгтэй эмэгтэй хүмүүс ялгаагүй яг адилхан гэж. Тэнгууд одоо спорт дээр жишээ юм уу те барилдаан дээр жишээ нөгөө тархаа аваргыг нэг бүсгүүтэй барилдуулбал ямар гэдэг. Тэгэхээр энэ мэдчлэн нөгөө эрэгтэй хүний бие физиологийн онцлогийг дагсан. За мөн тэр хүн маань өсөж торноод өрх гэргийг толгойлох хүртэл биеийн болон сэтгэл зүйн өөрчлөлтүүд нь явагдаж байна. Эмэгтэй хүнд ч гэсэн яг гормон даавар бие махбод. Гэтэл нөгөө эрх тэгш байдлыг зарим тохиолдол одоо хүмүүс маань хит туулширсан байдлаар тий хандаад байдаг талтай. Болгоомжтой хандах хэрэгтэй байгаа юм. Тий тэгээд одоо юу гэдэг заавалжгүй энэ тэнцүү ингэх ёстой ч гэдэг. Гэтэл эрэгтэй хүн яаж ч хүссэн хамгийн наазахын асуудал хөхтөө өөрөө төлж чадахгүй шүү дээ. Эмэгтэй хүн өөрөө мөн эр хүн байж ижил үр хөхттэй болох тухай яригдана. Тэгээд энэ хоёр чинь тэгш ирэх байх ёстой боловч бас нэг хүйсийн болон өгөгдлөө дагсан онцлог байдлууд. Тэгэхээр энийг нэг жаахан анзаармаар юм болов. Тэгэхгүй бол сүүлийн үед ингээд асуудын хоорондын маргаан зөрчилдөөнийг харахаар энэ биологийн болон хүйстэй холбоотой илэрлэлүүдээ зарим нь хүлээн зөвшөөрөхгүй, зарим нь хит ингээд тулгах тий би эмэгтэй хүн болохоор заавалжгүй ингээд эсвэл нөгөөдгөө би эрэгтэй хүн болохоор заавалжгүй энийг хийн үгүй чадахгүй ч гэдэг юм. Тэгээд нөгөө юм зөрүүтэй туулширсан байр суурь нэлээд маргааныг үүсгэж байна уу да. Тэгэхээр эхнээсээ нөгөө би хэнийг хүсэж байгаа вэ хинтээ хамт байх гэдэг бол. Тэр бол гэр бүл болгонд өөр учраас яригдаад байгаа зүйлийг шууд хүлээж аваад гэр бүлдээ одоо нэвтрүүлээл тий хэрэгжүүлэхдээ бас боломжтой хандах хэрэгтэй гэсэн үг байна шүү дээ. Тэгээд одоо нөгөө эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалаад эсвэл нөгөө эрчүүд маань хэд болохгүй байж гэдэг юм уу тий ийм асуудлууд нэлээд яригддаг. Хүчирхийлэгч нь эрэгтэйчүүд илүү гэдэг. Гэтэл яг ингээд нарийн аваад үзэнгүүт эрчүүдийн маань нэгсэндээ
нөгөө эр хүн яах вэ? Болно шүү дээ. Яаж яж байгаад амьдарч гэх боловсролын төвшин дээр сул хайдаг. Багаас нь хүмүүжүүлэхтэй хүртэл тий. Эмэгтэй хүн бол чи бараг л хүн амтан муу үнтэй суулт ирлхүүлж штэ. Тэгэхээр энийг нэг юмтай боловсралтай болгох гэдэг. Энэ эрэгтэй хүн яах вэ? Үзэд тарж байгаа болчихно эз гэд ингээ анхаарал сул хайдаг ч юм. Гэтэл яг ингээ өсөж байгаа хүүхдүүд маань насанд хүрээд ирэх үед эмэгтэй хүн өөрөө тодорхой хэмжээний өөрийг нь сэтгэл зүйн хувьд, бие махбодын хувьд тий мэдлэг чадварын хувьд өөрийг нь тодорхой хэмжээний давхууз буюу өрсөлдөх хүүц хүнийг хайдаг. Гэтэл нөгөө боловсролын төвшин болон нөгөө сэтгэлгээний туршлагын хувьд ч юм уу ингээд яриад эхлэнгүүд орлогын хувьд одоо эхлэнгүүд тэнцвэрээ алдсан. Тэгэл энэс ч үүдэлтэй нөгөө гендрийн, эрэгтэй эмэгтэй хүүсийн хүндлэл, харилцааны асуудлууд дээр зөрчил гараад ирлээ. Тэгэхээр одоо магадгүй нэгэнд сүүлийн үеийн жилүүдэд энэ байдал үүссэн учраас магадгүй дараагийн хүүхдүүдийг өсгөж хүмүүжүүлэх үедээ хосууд манай анхаарах нь эрэгтэй эмэгтэй гэлгүйгээр айл-айлны боловсралтай, чадвартай, за мөнгөрийн сэтгэл хөдлөлөө илэрхийлж чаддаг хажууд хүнээс сонсох чадвар сурах хэрэгтэй. Тэгээд өнөөдөр өсгөөчүүд маань эрэгтэй хүнээс мэдрэмжийг хүсээд байвал мэдрэмжийг илэрхийлэх чадвартай хэлээ эр хүнийг өсгөх хэрэгтэй. Тэрнээс биш чи эр хүн болохоор ингээд ээж болохгүй байх нь шүү дээ. Тэгэхээр энэ ирээдүйд бас л нөгөө хүмүүсийн зэмлээд байдаг те. Яагаад энийг ойлгохгүй яас сони юм бэ гэдэг. Хүнийг л бий болох нь тий. Түрүү нөгөө та гэр бүлийн хүчирхийлгээд урьдсан учраас би асууж байгаа шүү. Одоо эхний удаагийн тий одоо амирнгаа уураа захирч чадахгүй гар хүрэлтэйч гэдэг юм уу тий. Намайг нэг удаа алгацсан би уучлсан. Тэгээс одоо ингээд сүултээ намайг дууддаг боллоо ч гэдэг юм уу. Ийм асуудлууд нөгөө бодит байдал дээр аягүй их байгаад байгаа байхгүй. Яг аль тохиолдолд ингээд зогсоод тэрэн дээр маш ингээд тий эхнээсээ хатуу байр суурьтайгаар энэ бол ингээд хүчирхийлэл учраас цаашид эннээс хитрэх юм болов чи битэрийн харилцаа дуусна шивж гэдэг юм. Нэг ингээд нэг хизээч хүлээн зөвшөөрч болохгүй нэг бас нэг зүйл шүү дээ. Хүчирхийллийн шинжтэй. Хүчирхийлэл гэхлээр хүмүүс ихэнхдээ нөгөө бие махбодын хүчирхийлэлээр илүү анхаардаг. Тэ гэвч энэний цаана сэтгэл зүйн, аман ярианы, мөнгө санхүүгийн, тэ хайр халамжаар дутаах гэх мэтчлэг хүчирхийллүүд орж байгаа. За гэхдээ энэ дотроос одоо хамгийн хор хохиролтой хүүхдүүдтэй гэдэг хамгийн энэ төрөний зүйл маань яаж ч утсан бие махбодын хүчирхийлэл маань ороод эхэллээ. Тэгээд энэ дээр нөгөө хүүхдүүд эргэн тойронд нь байдаг, хардаг ингээд байдаг учраас ерөнхийдөө бие махбодын хүчирхийлэл оролцоол эхлэе. Эхний удаа боллоо энэ дээр шууд осууд маань зогс гэд дахин ярилцах хэрэгтэй. Эрэгтэйч тэр эмэгтэйч тэр эрэгтэй маань магадгүй энэ байдлаа үргэлжлүүлээд байвал өөрөө магадгүй муу нэртэй байдал тийм үү эрүүгийн болон янз бүрийн хэрэгт холбогдож магадгүй тийм. Тэгэхээр ер нь альж тохиол тийм байдал үүслэл бол хосууд маань зогс гэд яриад энэ байдал юунаас болов гэсэн. Бид хоёр энийг цаашаа шийдэж чадах юм уу? Чадахгүй. Хэрвээ энэ асуудлыг бид хоёр цаашаа шийдэж чадхааргүй нөхцөл байдал байна гэж байгаа бол энэ харилцааг эртгэн эрүүл зөв аргаар нь шийдвэрлэх хэрэгтэй. Зогсоо магадгүй салтанд хүрч нүггүй. Тэгтэл ярилцах хэрэгтэй. Ягаад гэвэл энийг таслан зогсоохгүй болохгүй. За тэгээд нэгэн тийм талаар ярьж байгаа болохоор зөвхөн эрэгтэй хүн бие махбодын хүчирхийлэл үлддэг юм шүү дээ. Эмэгтэй хүмүүс бас үлдэнэ. Тэгэхээр энэ бол зөвхөн эрчүүд л ийм гэдэг өнцгөөс харах ёстой зүйл биш. Айлч тал дээр хосуудын хооронд ийм байдал үүсэл эхэлж байгаа бол тэр хоёр маань одоо зогс гэд ярьж ах ёстой. Нэгсэндээ бас одоо тэр ингээд сэтгэл зүйгээ хянах байдал одоо тутмаг байгаас үүсээд энэ удааж гэж бодох шиг тий. Өөрийгөө хянаж чадахгүй хэмжээнд хүрээд нь штэ тий. Ингэж болохгүй гэдэг хэм хэмжээгээ мэдгүй байна тий. Тэгэхээр энэ дээр ялцчихгүй нөгөө тав битэрийн ярилцлага эхлэхэд яригдсан боловсрал ойлголт чухал болчоо тий. Ер нь гэр бүлийн талаарх ямар ч юм ойлголтгүйгээр шууд хамтын амьдралаа одоо үүсгдэг байдал их байдаг шүү дээ тий.
Тийм тэгээд одоо хэрв тиймэр ойлголтгүйгээр суух гэж байгаа бол нөгөө уламжлалт арган зүгээр юм болоо да. Тэг. Ээж аав нь удам судрын мэддэг хүнээрээ ингээд суух нь арай зүгээр тий. Ягаад гэвэл тэр гэр бүлийн уур амьсгал эрэгтэй эмэгтэй хүнийг хэрхэн яаж хөндлөдөг, харьцдаг, авир зангуудыг мэддэг учраас арай илүү ингээд шүү. Тиймгүүгээр бид нэр өнөөдөр үнэхээр ардчилсан нийгэмд хосоо зөв олж таньж мэдъя гэж байгаа бол энэ тал дээр боловсралтай, мэдлэгтэй өөрийгөө юу чадах, юу чадахгүйгээ бас мэдчих гэсэн тийм. Ер нь үгийн хүч одоо үг хэр чухал вэ? Харилцаанд. Маш хүчтэй зүйл шин. Тийм. Ямар үг хэлж байгаа магадгүй зарим үг түрүүний яригдсан бие махбодын хүчирхийллээс хэд дахин илүү өвдөлтийг өгч байна. Тэгэхээр үг маань өөрөө их хүчтэй зүйл. За энэ бол маш том сэдв. Ер нь ярилцаатай байвал бас цаг хугацаа их шаардна. Тэгэхээр би илүү нөгөө гол тий одоо хүмүүст илүү хүрхэхийг хүсэж байгаа асуултуудаа бас ингээд тодорхой хугацаанд танаас асуухыг хүслээ. Тэгээд төгсгөлд нь бас нэг асуултыг асууя. Ямар тохиолдолд тий мэрэгжлийн хүнээс, хөндлөнгийн хүнээс тусламж авах шаардлагатай вэ? Тэгээ өөрсдөө тий тэр асуудлыг ингээд маш хэцүүгээр даван туулах гал оролдоод байдаг. Тэр дундаа ингээ яг яахаа мэдэхгүй байдал бас үүсдэг тий. Тэр шийдвэр нь зөв үү, буруу юу гэдгийг өөрсдөө ч бас ингээ сайн мэдэхгүй тохиолдолж гарна. Сүүлийн үеэс иргэдийн бас сэтгэл зүйн ойлголт мэдлэг нэг үе бодвол нэмэгдэж гин. Тэгэхээр сэтгэл зүйчдээр очих тий, сэтгэл засалчдээр очих энэ одоо соёлч гэдэг юм уу тий байдлын тухай. Энэ дээр би юу хэлэх гээд байна вэ гэхээр хамгийн энэ түрүүнд бид хэд нөгөө хосын чинь Айнштайны авир байдал өөрчлөлт нь хэр зэрэг бодож байгаа юм бэ гэхлээр харах хэрэгтэй. За энэ байдал шалтгаантай юу, шалтгаангүй юу? Нөгөө хосоо анзаарах нь шүү дээ. Энэ хувийн амьдрал гинтийн өөрчлөлт гараад тэрийг дагсан стресс бухимдал өгöd байна. Гэвч шалтгаан тодорхойгүй энэ байдал бас чамгүй хугацаанд сар магадгүй түүнээс дэш үргэлжлээд эхэлж байгаа бол ус магадгүй партнертойгоо энэ талаар ярилцаж эхлэх хэрэгтэй. За ярилцаад өөрийн хэмжээнд ойлголцол буюу шийдвэр гаргах гэж тухайн хоёр хүн маань эхлээд бие даасан байдлаар үзнэ. Гэвч өөрсдийнхөө хувьд ярилцаад орлого хийгээд байгаа байдал маань магадгүй 3 сар болоод үр дүн өгөхгүй байна гэж үзэх юм бол 3-аас дээш сар болоод эхэллээ гэж бол магадгүй гаднах буюу мэрэгжлийн хүмүүсээс магадгүй зөвлөгөө ярилцлага авч эхэлсэн зүйтэй байна. Яг гэвэл асуудал яг юг тэр хоёр хүн тодорхойлж чадахгүй байна. Анзаараад ажиллаад эхлэх гэсэн боловч үр дүн гарахгүй бол энийг удаашруулгүйгээр мэрэгжлийн хүнээр хандаж эхлэх хэрэгтэй. Тэгээд энэ маань тэр хүн болохгүй байгаа бий болоод байгаа тухай биш. Эцсийн дүндээ дахиад тэр хоёр хүн гэр бүл болсон зорилгоо авч үлдэхийн тулд үүсэж байгаа нөхцөл байдал дээр л ажиллах гэдэг шүү дээ. Тэгэхээр энийг санах хэрэгтэй. Ихэнх хэрж байгаа асуудын маань хувьд болохоор нэг нь нөгөөгөө шүүх гэж байна, буруутгах гэж байна гэсэн хандлагаар нэг хамтрагч нь тийм байр суурьтай орж ирдэг. Тэгэхээр таадыг шүү тунгаах биш. Зорилго нөгөө нэг хамтдаа явдаг, стрессийг даван туулдаг, бэрхшээлийг давдаг түвшин руугаа буцаад очихын тулд цаг алдалгүй л хамтараа айл гэсэн шийдвэрлэж байна. За маш их баярлалаа. Тэгэхээр сэтгэлийн дархлаа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар гэр бүлийн харилцааны асуудлууд, тэдгээрийг бас даван туулгаад сэтгэл зүйн тал дээр одоо тий хосууд маань, гэр бүлийн гишүүд маань хэрхэн яаж анхаарах талаар хоёулаа ярилцлаа. Тэгээд энэ удаагийн сэдв бол илүү нөгөө хосууд руу чиглэсэн байдлаар тий хүүхдч гэдэг юм уу бусдад гэр бүлийн гишүүд рүү хоёулаа л орж амжсангүй. Тэгээд хосуудад манаас үнэтэй зөвлөгөө мэдээлэл хүргэсэн танд маш их баярлалаа. Та бүхэнд бас баярлалаа. Хамтрагч